Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Иргэний ёсын болцрол хичээлээ эхэлцгээе. За, самар дээрх үгнүүдийг анхааралтай уншаарай. Үгнүүдээ зөв байрлалд оруулцгаая. Хүн болох багаасаа, хүлэг болох унганаасаа. За, дэвтрээ нээгээд хичээлийн сэдвүүчээрээ хүүхдүүдээ. Хүн болох багаасаа, хүлэг болох унганаасаа бидний мэддэг ардын зүрц зүг байх нь. Өвөө хүү хоёрын зургийг ажиглаарай. За, өвөө хүү хоёр ямар харилцаатай хүмүүс юм бол? Та нарт юу бодогдож байна вэ? За, өвөө хүү хоёр хоёулаа гараа даалсан байна. Мөн инээмсэглэж байна. Тэгэхээр энэ хоёр нэгэн сайн зүйлийн талаар ярилцаж байж болох юм. За, багш нь асуултууд гаргалаа. Энэ асуултууд өвөө хүү хоёрын харилцаатай холбоотой болов уу? Одоо багш нь бичвэрүүд уншиж сонсох нь. За, та нар сайн анхаараарай. Өөрийнхөө ойлгосноор дараагийн даалгаврыг гүйцэтгэх болно. Тэмүүлэн энэ явдлыг сонссноос хойш өвөөгийн дэргэдээс алхамч холдсонгүй. Тэр өвөөдөө чадлаараа тусалж, ном сонин уншиж өгч, хаалга онгойлгож, ойр зуур юмыг нь дөхүүлж өгнө. Бас орой болгон ярьдаг байсан үлгэрийг өөрт нь уншиж өгдөг болжээ. Нэг нүд нь аниатай байдагч өвөө өрөөсн нүдэрээ төвгүй харж, ном сонин уншин уншсан сонин хачнаа аав ээж хоёртой нь ярих дуртай. Бас тэмүүлэнд байнга үлгэр уншиж өгдөг байв. Аймаг хот орвол алил амттай сайхнаа дэнзэн өвөөд зориулж авч ирнэ. Нэг өдөр ээж нь өвөөгийнх нь нүд юм харахтаа муу болжээ. Минийхүү өвөөгийнхөө тайгийг дөхүүлж орж гарахт нь хамт явж байгаарай гэж хэлэхэд тэмүүлэн саял дэнзэн өвөөгийн нүд рүү анхааралтай харав. Тэмүүлэн дэнзэн өвөөг өөрийнхөө өвөө гэж боддог байв. Учир нь түүний аав ээж дэнзэн өвөөг яг л өөрийнхөө аав ээж мэт хайрлана. Биеийн өвдөл нэмлэгт үзүүлж, эм тариаг нь дөхүүлж, хоол ундыг нь хийж, хувцсыг нь угааж өгнө. Гэтэл сүүлийн үед өвөө ном унших нь ховордож, үлгэр ярьж өгөх нь цөөрсөнд тэр жаахан дурамжхан байдаг байлаа. Тэр ээжээсээ өвөө яагаад өрөөс нь үдэ нээдэггүй юм бэ гэж асуухад ээж нь дэнзэн өвөө нь биднийг галаас аврах гэж байгаад өрөөс нь үдгүй болсон юм шүү дээ химээгээд шүүрс алджээ. За, багш нь асуултуудыг гаргалаа. Бид нар учир шалтгааны асуултуудыг тавьж сурсан байгаа. За, тэгвэл энэ бичвэрүүдэд энэ асуултууд тохирч байна уу? Хэрвээ тохирохгүй байгаа бол учир шалтгааны ямар асуултууд тавьж болохыг хүүхдүүд та нар эргэцүүлэн бодоорой. За, дараагийн даалгавар. Ихийг үйл явдлын дагуу зөв дарааллалд оруулъя. За, өөрсдийнхөө оруулсан дарааллалтад тулгаараа хүүхдүүдээ. За, их маань ямар дарааллалтай болсон байх нь вэ? Багш нь дахин сонсхий. Нэг нүд нь аниатай байдаг ч өвөө өрөөс нь нүдэрээ төвөггүй харж, ном сонин уншин уншсан сонин хачнаа аав ээж хоёртой нь ярих дуртай. Бас тэмүүлэнд байнга үлгэр уншиж өгдөг байв. Тэмүүлэн дэнзэн өвөөг өөрийнхөө өвөө гэж боддог байв. Учир нь түүний аав ээж дэнзэн өвөөг яг л өөрийн аав мэт хүндэлж хайрлана. Биеийн өвдөл нэмлэгт үзүүлж, эм тариаг нь дөхүүлж, хоол ундыг нь хийж, хувцсыг нь угааж өгнө. Аймаг хот орвол алил амттай сайхнаа дэнзэн өвөөд зориулж авч ирнэ. Нэг өдөр ээж нь өвөөгийнх нь нүд юм харахтаа муу болжээ.
миний хүү өвгийнхөө тайгийг дөхүүлж орж гарахт нь хамт байгаарай гэж хэлэхэд тэмүүлэн саял дэнзэн өвөөгийн нүд рүү анхааралтай харав. Гэтэл сүүлийн үед өвөө ном унших нь ховордож үлгэр ярьж өгөх нь цөөрсөнд тэр жаахан дурмчхан байлаа. Тэр ээжээсээ "Өвөө яагаад өрөөс нь нүдээ нээдгүй юм бэ?" гэж асуухад ээж нь "Дэнзэн өвөө нь бидний галаас аврах гэж байгаад өрөөс нь нүдгүй болсон юм шүү дээ" хэмээгээд шүүрсэлджээ. Тэмүүлэн энэ явдлыг сонсноос хойш өвөөгийн дэргэдээс алхамч холдсонгүй тэр өвөөдөө чадлаараа тусалж ном сонин уншиж өгч хаалга онгойлгож ойр зуур юмыг нь дөхүүлж өгнө. Бас орой болгон ярддаг байсан үлгэрийг нь өөрт нь уншиж өгдөг болжээ. За бүгдээрээ ихийнхээ утгыг сайн ойлгосон байх. Одоо агуулгад тохирох нэрийг өгье. За бидний их таван цогцлбороос бүтэж байна. Бид нэр цогцлбороо догол мөрнөөс эхэлж бичдэг. За мөн их нь эхлэл гол төгсгөл хэсгтэй байдаг. Тэгэхээр ихийнхээ гол утга санааг бодож агаад нэрээ өгөөрэй хүүхдүүд ээ. За багш нь бусдын ач тусыг санай гэсэн нэр өгсөн байгаа. За одоо бүгдээрээ асуултанд хариулаад дэвтэртээ бичээрэй. Бидний асуулт: хүүгийн аав ээж яагаад өвөөд тусалдаг байсан бэ? Өмнө нь өөрсдөд нь тусалсан учраас л тусалж байгаа юу? Эсвэл ахмад настай хүмүүст туслах ёстой учраас тусалж байгаа юу? Нэрхцүүлэн бодоод хариултаа өгсөн байхаа гэж бодож байна. За хүний тусыг мартаж болохгүй, хүний ачийг хариулж байх нь хүн болгоны бас нэгэн эрхэм чанаруудын нэг юм аа гэдгийг бас ойлгож авсан байхаа. Чи хиний ач тусыг онцгойлон хариулахыг хүсдэг вэ? За бодоорой хүүхдүүд ээ. Хин нэгэнд туслахыг хүсдэг үү? За эсвэл өөртөө тусласан хүнд л туслахыг хүсдэг үү? Заавал туслах юмсан, ачийг нь хариулах юмсан гэж боддог хүн байгаа юу гэдгээ бодоод бичээрэй. За тэгвэл хүний тусыг хариулах нь эрхэм чанар гэж уншлаа. Одоо анхааралтай нэгэн ихийг сонсцгоё. Өглөө эрт басмагцаа инэрлийн хамгийн түрүүнд хийдэг зүйл бол хөшгөө нээж гадгиш харах байдаг. Өглөө гэдэг өвтөнд үх гэдэг өвтөө адил санагдана. Би өнөөдөр хин нэгэнд юу өгч болох вэ гэж бодох үедээ юр бусын аз жаргалтай болж өөрийгөө шидэд тохиур барьсан үлгэрийн гүнж болсон мэт төсөөлнө. Үлгэрийн шидэд гүнж хүний нүдэнд харагддаггүй шиг тэр ч бас хин нэгэнд туслахтай аль болох өөрийгөө тус хүргэсэн гэж мэдэгдэхгүй байхыг хичээнэ. Учир нь түүний тусалсныг мэдчихвэл хариун нэгсэн болох юм шиг санаанд зовдөг байлаа. Харин хин тусалсныг нь мэдхгүй хэрнэ хязгааргүй их баярлаж байгаа хүмүүсийг харах тоолондоо инрэл улам олон хүнд ингэж чимээ гөөхөнд тус хүргэх хүсэлт автдаг гэж. Тэр үргэлж хин нэгнийг баярлуулж өөрийгөө мэдэгдүүлэхгүйгээр тус хүргэхийн тулд найзуудынхаа дэмжлэгийг авдаг байв. Үүний ачаар найзууд нь бусдад туслахын амтыг мэдэрч улам олон хүнийг баярлуулах юмсан хэмээн хүсэж өглөө бүрийг зоригтой өгтдөг болжээ. За бидний сонссон тус жохон ихэд юуны тухай өгүүлсэн бэ? За инрэл гэдэг охин маань үргэлж бусдад туслахыг хүсдэг. Гэхдээ тусласнаа өөрсдөд нь мэдэгдэхгүй хичээдэг. Тэрээр мэдэгдэлгүй хүнд туслаад туслуулсан хүний баярлаж байгааг хараад маш их аз жаргалтай болдог. Тэр энэ сайн үүлээ ганцаараа хийхийг хүсдэггүй, хамт олонтойгоо хамтарч хийдэг. Эндээс бусад нөхдөнд суралцаад хамт олноороо сайн үйл бүтээх зорилготой ажиллаж байгаа тухай
сонслоо. За, эрэг зүйлэн бодохдоо энэрлийн сэтгэл, энэрлийн үйлдэл бусдад үзүүлсэн нөлөө гэсэн тулгуур өгөөдэй санаараа хүүхдүүдээ. Одоо уншсан сонсон хоёр ихе харьцуулан бодцгоё. За, уншсан ихэд хүний ачийг марталгүй хариулж байгаа сайхан сэтгэлтэй гэр бүлийн тухай гарч байгаа юм. Харин сонсон ихэд маань хин нэгэнд сэтгэлээсээ тусалж бусдад сайхан үйл түгээдэг охины тухай гарч байна. Та нар ч бас сайн үйл хийж бусдад дандаа тусалдаг гэдэгт багш нь итгэлтэй байна. Одоо хамтдаа хин, хизээ, хаан ямар сайн үйл хийж болох тухай ярилццгаая. За, зургуудыг ажиглаарай. Та нар гэртээ шалаа угаадаг, аяг тавгаа угаадаг, гэр орноо цэвэрлдэг, тоосоос оруулдаг. За, мөн зарим найзууд маань бэцэг ногоо тарьдаг, арчилж торддог, усалдаг. За, зарим нь ээж авдаа тусалж, малаа хариулдаг, туглаа татаж өгдөг. За, зарим нь шууд ижээдэг, бас зарим нь хураг ишгэ хариулж, өгжиж, малдаа явдаг байхна. За, энэ сайн үйлүүдийг бүгдээрээ хийж чаддаг. За, тэгвэл та нар нэг удаа аав ээжийгээ хилээгүү байхад нь санаачилгаараа ямар нэгэн ажил хийгээрэй. Аав ээж нь орж ирээд хүүхдүүд та нарт маш их баярлах болно. Аав ээжигээ баярлуулсандаа чи ч бас аз жаргалтай болох болно. Ингээд гэр бүл маань сайхан уур амьсгалтай болох нь. За, одоо сургууль дээрээ болон ангидаа та нар ямар үйл хийдэг вэ? Бид хичээлээ хийдэг, найз нөхдөдөө тусалдаг, ангиа цэвэрлэдэг, үйлчлэгч ихч ах нарынхаа хөдөлмөрийг үнэлдэг, өөрөөсөө ахмад бүх хүмүүстэй мэндэлдэг гэх мэт олон үйлүүдийг хийдэг байгаа. Хичээлээ хамтран давтаж найздаа туслах нь чиний үүрэг мэт боловч бас бусдад тусалж байгаа тус юм шүү хүүхдүүдээ. За, дараагийн зургийг ажиглаарай. За, нэгэн хүү дүрмээ бийлүүлж ногоон гэрлэр гарцаар гарч байгаа нь харагдаж байна. Мөн тэр хүү ахмад настанд тусалж байгаа бахан. Хүү туслахад ахмад настан баярлаж байгаа. Тэгвэл тэр орчинд яваа хүмүүст ямар нөлөө үзүүлэх болох хүүхдүүдээ? Мэдээж үе тэнгийн найзууд чинь хараад чамаар бахарх нь бас чамаас суралцсан сайн үйл бүтээж байгаа хүү харсан зорчигдчихэд ч бас үүргээ биелүүлэхийг ухамсарлаж баяртай байх болно. Инхээр сайн үйл бүхэн сайн үйлийг дагуулдаг байх нэ. За, эдгээр үйлийг та нар ч бас хийж чаддаг бөгөөд нэг зүйлийг 10-аас дээш удаа хичээгээд давтан хийх юм бол дадал болдог юм байна. Иймд өөрийн сайн үйлээ дадал болгоно хэвшээрэх хүүхдүүд ээ. Хүний сайн үйл бүхэн зүрх сэтгэлээс гардаг. Тэгвэл бусдад тусласнаар өөрт ямар сайн нөлөөтэй, ямар ач холбогдолтой болохыг багш нь хүүхдүүддээ уншиж өгье. Бусдад туслах нь сэтгэл санаа өөдрөг, тайван амгалан болж, эрүүл мэндэд сайнаар нөлөөлж, урт наслах үндэс болдог. Нэг хүний хийсэн сайн үйл нөгөө хүний өөр хин нэгэнд туслах хүслийг төрүүлдэг. Хүнд тус хийвэл өөрт тус ирнэ гэсэн зөрүүг байдаг. Энэ нь бусдад тусласны ач тус нь өөрт нь эргэж ирдгээ гэсэн манай ардын сургаал үг юм аа. За, мөн бусдад туслах нь өөртөө итгэлтэй болох, найз нөхдийн хүрээ тэлэх, сайн үйл хийх, урам зориг орох, сурлагдаа сайжран хүмүүжилд эргээр нөлөөлөх үндэс болдог юм байна. За, бид хүн болох багаасаа, хүлэг болох унагнаасаа сэдвэт хичээлийг үзэж байгаа. Ихээр бага наснаасаа сайн үйлийг олон дахин хэвшүүлээд дадал болох юм бол үйл нь дадал болж, дадал нь хэвшил, хэвшил нь зуршил, зуршил нь төлөвшил, төлөвшил нь зан чанар, зан чанар нь үнэт зүйл болдог байх нь.
За Монгол хүний үнэт зүйл болсон тусч, хүнлэг, хөдөлмөрч, сайхан чанаруудыг эзэмшээд альва зүйлийг эргэгээр хардаг иргэд болох тухай өнөөдөр бүгдээрээ ярилцлаа. За өөрсдийн хийдэг сайн үйл болон түүнийг хэвшүүлэх тухай гэр бүлийнхэнтэйгээ багш найз нөхдтэйгээ хамтран санаа бодлоо солилцоороо хүүхдүүдээ. Олон сайхан зөв чанаруудтай болон төлөвшөж байгаа гэдэгт нь багш нь итгэж байна. За хичээлдээ хамт байсан сурагчдаа баярлалаа. Эерэг хандлага түгээж нэмсгэлцгээе.